Улсын улсын Энэхүү эрхэм үзэгчид ээ, үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээсний 107 жилийн өдөр болсон Монгол Улсын ерөнхийлөгчийн цомын төлөөх өндөр жагсаатай бүхэн мэрэлтааны 6 4 2 болох уу гэдэг бол хоёр үхийн барилдаанаас шалтгаалж таарна. За, аварга хар. За, татаад явсан. За, энэ их сүрхий өргөж гаргаж ирээ тамирчид дан шуудаг нас сүрхий сайн татлаа да, их бяртай байгаа болтой байна. Эрхэм хүндэт үзэгчид ээ, үндэсний эрх чөлөөний хувьсгалын 107 жилийн ой зориулсан Монгол Улсын ерөнхийлөгчийн шилжин явах замын төлөөх өндөр чансаатай сан од группийн бөх Монгол Улсын харьцаг оргихын хангай долоо даван түрүүлж Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлиг 2018 оны 12 дугаар сарын 29-ний өдөр Улаанбаатар хот дугаар 174 Монгол Улсын ерөнхийлөгчийн нэрэмжит цом гардуулах тухай Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 9 дугаар зүйлийн 1 дэх хэсэг, Монгол Улсын ерөнхийлөгчийн цом бий болгох тухай 2012 оны 215 дугаар зарлигийг тус тус үндэслэн зарлиг болгох нь. Үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээсний 107 жилийн ойд зориулсан өндөр жагсаатай хүчит 128 бөхийн барилдаанд түрүүлсэн Монгол Улсын харцаг оргихын хангайд Монгол Улсын ерөнхийлөгчийн нэрэмжит цомыг гардуулсугай. Зарлиг болгосон Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга. Монгол Улсын ерөнхийлөгчийн цомын төлөөх өндөр чансаатай 128 бөхийн барилдаанд амжилттай барилдан түрүүлсэн Ховд аймгийн Буянцам Харьяат нийслэлийн Хан-Уул дүүргийн онцгой байдлын хэлтэс их Монгол сан зорчиг тээврийн нэгтгэл од группийн бөх Монгол Улсын харцаг оргихын хангайд Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга Монгол Улсын ерөнхийлөгчийн нэрэмжит цомыг гардуулж баяр хүргэж байна. Мөн өнөөдрийн барилдаанд амжилттай барилдан үзүүрлсэн Увс аймгийн Ховд сумын Харьяат Сүхбаатар аймгийн онцгой байдлын газар Дулааны 3 дугаар цахилгаан станц Увс нуур дэвжээ Химон констракшны бөх улсын аварга Намсрайжавын Батсуйрт Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга шагналыг гардуулж баяр хүргэж байна. Шөвгийн дөрөвт шалгарч үлдсэн Увс аймгийн Давсцам Харьяат алдар спортын хороо зэвсэг 40 350 дугаар анги Дулааны 4 дугаар цахилгаан станцын бөх улсын арслан Пүрэвийн Бүрэн төгст Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга баяр хүргэж шагнал гардуулж байна. Өнөөдрийн барилдаанд амжилттай сайхан барилдаж шөвгийн дөрөв шалгаран үлдсэн Дорнод аймгийн Дашбалбар сумын Харьяат онцгой байдлын ерөнхий газрын аврагч спортын хороо Хэгшүүлсэн хөгжил сангийн бөх Монгол Улсын начин Доржийн Анарт Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга шагнал гардуулж баяр хүргэлээ. Эрхэм хүндэт үзэгчид ээ. Монголын ард түмэн үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээсний 107 жилийн зориулсан хүчит үхийн барилдаан энэ хүрээд өндөрлөлөө. Өнөөдрийн барилдааныг хүрэлцэн ирж буй 2019 ондоо элгээрэн энх амгалан төрлөөр нь түгшин жаргалтай байж юу зансан 9 цагаан.